testifies that Mongol of the world, including Buryats and Kalmyk of Russia, have an undisputable genetic code and potential which will cause their next blossoming, this time under the banner of those powers as a part of which they appeared centuries ago. In the historical novel Jamuha, the life is full of details of Mongolian Middle Ages, although written evidence of it is not survived. According to it, scientists were able to establish only the facts, sometimes controversial. Some historians emphasize that Jamuha was a traitor from birth, having a volatile temper. Others tend to idolize the friend of Genghis Khan, making him almost the first Mongolian democrat. The author believes that his friend, who became Genghis Khan's brother, never betrayed. Known form of the historical novel Mosaic, historical information resonate with the artistic beginning. Ardang Angraves, Heaven and Earth, which focuses changing times and epochs, modern time, Hunnu era, period of elevation of Shenyu Mode, Haken the Great generals and King Alexander the Great, Darius, the ruler of Athenian power, Pericles. The stories and novels of the famous writer of Buryatia, Цыдып Цыриндаржиев, Тхёлган, Кюнес, Жилмушет, tell about the fate of different people, our contemporaries in difficult situation, of which, as a rule, they find a solution. The story Tхёлган Кюнес is awarded a Republican Literary Prize. A prototype of Anjur Lama, the main character of a new historical novel by Цыдып Цыриндаржиев, Хододо Удырбайдыкуй, There Will Not Be Always a Days, published in 2015, is a well-known Buryat Mongolian activist Agvan Darjiev, who influenced greatly the modern Buryat Mongolian statehood and played a significant role in the history of ancient Europe in 20th centuries. In the first decade of the 21st century, Buryat Story presents the works of young authors writing in Russian. Batarova Rzhena, Bulat Shiribazarov, Baira Balburova, etc., which are mainly published in popular newspapers and Runet websites. Up-to-date and intensive development of the genre of the story is due to its mobility and flexibility in terms of responsiveness to changes in the socio-cultural environment. Everyday life with the realities, problems, and conflicts, tragedy, and farce are the spotlight of young authors. This the Buryat literature has its own niche in the contemporary literary process, has its own history and needs of the reader, and the study and understand. Thank you very much. За баярлалаа. Манайхан асуултаа монгол хэлээр асууж болно шүү. Лариса монгол хэлээр сайн ярьдаг учраас монголоор асуугаад. За тэнд асуултаа монголоор яриад байна. За баярлалаа шүү. Манай Бурятын түүхт роман жанр анх удаа 1949 онд бий болсон. Тэгээд энэ романы автор зохиогч Хэмбэх Жамсу Түмүнов их алдартай тийм манай Бурятын уран зохиолч байгаа. Тэрнээ бичсэн роман Ноёрхоо хэрхэн тал гэд бурятаар хэлдэг. Ноёрхоо хэрхэн тал. Тэгтээ энэ анхны Бурят уран зохиолын анхны роман болно. Тэгтээ энэ роман түүхийн роман болно.
Түүхэн ямар асуудал энэ романцо yung зохиолч харуулсан байна гэдэг 1917 оны тэр манай Орос гүрний социализмын хувьсгалын сүүлд тэр эрхтнээ дайны үеийн байдал 20-од оны агын нутагт болж байгаа агын талд болж байгаа тэр эрхтнээ дайны үе нойр 227 гэж роман сахаруулсан байна. Тэгээд 1940 оноос манай романы түүх эхэлнэ. Тэгтээ түрүүшийн анхны бурят романууд бүгдөөрөө түүхийн орсоор хэлэхэд историк революционный роман гэд түүхийн хувьсгалч роман гэж нэрлэдэг. Юунд тэгж нэрлэдэг гэхэд түрүүшийн анхны роман нойр 227 түүхийн роман байгаа. Тэгээд 1950 онд бас авьяастай манай бурят алдарт уран зохиолч Хацан Намсараев гэх 2 дугаар роман бичсэн байна. Тэгтээ үүрээ толон гэд нэртэй. Бас 1900 жилийн сүүл үеийн тэгээд 20 дугаар зууны жилийн ихэнх үеийн тэр нэг хувьсгалын үйлчлэн эхлэхийн урд тэрний харуулсан ерөн зоны бурят зоны байдал харуулсан тийм нэг өөрөө Хацан Намсараев хижингийн нутгаас овтэй. Тэгээд хижингийн нутгийнхаа тэр 20 дугаар зууны ихэнх үеийн байдал бас харуулсан тийм роман байна. 3 дугаар роман 1952-53 онд алдарт бурят анхны эрдэмтэн Банзарэ Доржо гэд тэрэн зориулсан 2 дугаар роман Дилогия гэд Чимэд Цэгэнданбаев гэд нэртэй уран зохиолч 3 дугаар юм том 2 роман Дилогия бичсэн байна. Тэгээд цаашаа манай бурят романы хөгжилд хараад үзэхэд 50-аад оны хахад үед 60-аад оны эхэнд тэр түүхийн биш тэр үеэс харуулсан роман о современности гэдэг орсоор хэлдэг. Тэр үеийн байдал харуулсан тэр яагаад бурят Орос нутагт агуу их эсрэг орны хамгаалгын дайны сүүлээр тийм тэр хамтлагын үе тэр колхоз совхоз гэдээ байсан шүү дээ. Тэрний харуулсан тийм роман современности гэдэг байгуулсан байна. Бий болсон байна. Тэгээд цаашаа олон романууд бичигдсэн байна. За баярлалаа. Хоёр асуулт байна. Надад нэгдүгээр асуулт нь таны энэ хэлсэн залуучууд олон залуу шинэ 21-р зууны их үеийн залуу зохиолчдын нэрд дурдлаа тийм ээ. Ормана бурят хэлээр бичиж гэнэ үү? Орос хэлээр бичиж тийм үү? Нэгдүгээр асуулт нь. Хоёрдугаар асуулт нь болохоор арчилсан хувьсгалаас хойш Монголд их түүхэн армонууд маш их гарсан. Гэхдээ яг би утга зохиол шуудлаас зөвлөгч хүн биш. Гэхдээ тэр түүхэн гэдэг нэртэй армонууд дотор түүхгүй юмуд их байна. Маш бүр түүх биш бүр. Чингис хааны ээжийн тухай, дүүгийн тухай гэлгүй том армонууд. Бурятад яг адилхан тийм хандлага харагдаж байна уу? Үнэхээр яг түүхийн талаас яг сайн тийм бүтээлүүд юм уу? Эсвэл тийм үү? Нэг дэх асуудал мөнөө 2020 дугаар 21 дугаар зууны ихэнх үед зохиолоо бичсэн байгаа залуу үеийн роман бичдэг тийм залуу хүн байхгүй байна. Тэгтээ өгөөл биш нэ, тууж биш нэ, бурятаараа биш нэ. Тэгээд сүүлийн үед тийм нэг авьяастай оросхан дээр бичдэг тийм залуу үеийн гараад байна. Тэгээ бурят хэлээ сайн мэдэхгүй учраас юм уу ямар юм да. Тэгээд оросхан дээр биш нэ. Тэгээд түүхийн роман гэхэд манай бурят уран зохиол түүхт анхны роман бас түүхэн байгаа. Тэгээд одоо үеийн орчин үеийн түүхийн роман манай бурят уран зохиолчид бүгд нийт Монголын түүхийн тийм нэг асуудалд ханддаг болсон байна. Жишээлбэл Алексей Гатапов гэх Тэмүүжин гэх нэг тийм 2010 том роман бичсэн байна. Роман бичсэн байна. Тэгтээ шүүмжлэгчтэй бодхолоо юм хэлэхээр уран зохиол заавал түүхийн тэр юунд таарангүй байж магадгүй. Ямар учраа гэхэд уран зохиолч өөрөнгөө тэр түүхийн асуудал хандахада өөрөнгөө юм хэмдэ санал бодол орлоод бич болно штэ. Биш бодно. За баярлалаа Мелиса. But you mentioned a little bit that maybe some of the publishing is taking place online now. Is there
And then who, I guess, who is publishing? Are universities helping where writers get published? Does the state do some publishing? Is there some online? Хэвлэлийн талаар асууж байна л да. Та энэ дээр бас дурдсан хүмүүс онлайнаар тоглоод хэвлүүлдэг чинь тий. Тэрнээс гадна яг ингээд цаасан номоор хэвлүүлэх нь их сургуулиуд нь тусалж хэвлэх юм уу? Улсын хэвлэлийн газар байгаа мó? Хэн тэр хэвлэлийг яаж тусалж гаргаж байна юм? Maybe in Russian. Russian тий. Монголоор ярих уу? Орсоор ярих. Монгол. За монголоор яриа. Нэрэж манай уран зохиолчд гээд номоо бишээд тийм хурдан хөвдүүлэх арга боломж байхгүй. Тэгвэл гүрний талаас бас нэг уралдаан гээд нэг грант гигээд соёлын яамны талаас жил бүхэнд хөвлөлийн грант гэдэг өгдөг. Тэгээд грантта олон юм номинац хүүхдийн зохиол, проза зохиол, тэгээд яруу найраг энэ гэхдээ тийм их мөнгө бишээ. Тэгээд манай зохиолчид өөрсдөө мөнгө олоод спонсорлоод тэгээд яана. Тэгэхээр тэр зөвлөлтийн үед гүрний талаас хангадаг байсан шүү дээ. Тийм юм байхгүй. Одоо үед байхгүй байна. Тэгэхээр арга боломж ороо хүн хөлөвлөнө. During the Soviet time, of course, there were the government sponsored all the books. Now it's not like this, but there is still some help from Ministry of Education. So Ministry of Education, every year annually they give grants for nominations, kids literature or like this. But it's not much money. So mostly the writers themselves, they find their sponsors, they collect their money to publish them. За баярлалаа танд. Баярлалаа. Нарийн салхаар баярлалаа. За манай дараагийн илтгэгч, our next presenter is Anrang Wang from Cornell University. He will talk about between communist doctrine and nationalist agendas, writing reform in Inner Mongolia 1954 to 1980. Okay, thank you all. So my research is about the writing reform in Inner Mongolia from the 1950s to the 1980s. So as we know, in Outer Mongolia or the Mongolian People's Republic, in 1940s, the traditional Mongolian script was replaced by the Cyrillic script, while in Inner Mongolia, the traditional script is still in use till today. But in fact, there had been 2 attempts throughout the Cold War era to replace the traditional Mongolian script in Inner Mongolia. In 1955, the Inner Mongolian government decided to promote the Cyrillic script, the one used in Mongolia, and the year later, it decided to directly adopt the orthography in the Mongolian People's Republic and impose it in Inner Mongolia. But only 2 years later, they decided to stop the serialization reform and replace it with the Latinization reform. However, in the following decades, the Latinization reform stagnated, and in 1980, it was finally abandoned. So the goal of my paper is to discover the political motives behind these 2 consecutive reforms, and to understand why both reforms failed. So I have divided this topic into 4 specific questions. First, why was the serialization reform started? And second, why did they directly adopt the MPR version orthography? And third, why did they stop the reform and replace it by Latinization? And finally, why did the Latinization reform also fail? So I will now start with the first question. Both Beijing, the central government of China, and the government of Inner Mongolia did not show any interest in an immediate reform of Mongolian script before 1954. The central government was focusing on creating writing systems for the ethnic groups, mainly in South China, who did not even have a writing system, and also reform the writing system of Chinese, which is based on Chinese characters, which is not phonetic
phonetic at all. So because the traditional Mongolian script, though is not perfect, it is also a phonetic system, and it was well functioning. So it was not the priority of Beijing. The Inner Mongolian scholars and officials discussed about the possibility of reform and concluded that only a gradual reform would be appropriate. So this is what their conclusion during a conference in 1953. They concluded that there are both disadvantages and advantages of the traditional Mongolian script. Many of these features are just like two sides of one coin. So, for example, one of its most important disadvantage is the ambiguity. For example, many letters share the same shape, but this ambiguous feature enables it to be used in many different dialects. So people speaking different dialects can pronounce a word differently, but still write the same. Therefore, the Inner Mongolian scholars and officials concluded that an immediate reform would not be appropriate. And more importantly, in the future, they need to first select a standard pronunciation before conducting any reform, because in Outer Mongolia, the Halkha dialect is the overwhelming dialect, but in Inner Mongolia, there are so many different dialects being spoken. So if you want to reform the writing system and make the writing system more phonetic, make it in accordance with the actual pronunciation of each word, you need to first decide which kind of pronunciation would be set as a standard. However, a Soviet advisor named Sergeychenko pushed for the reform. He was working in China he worked in China for many years in the 1950s, and from 1954 to 1955, he gave a series of talks on writing system reforms to Chinese scholars. And the central government also arranged the scholars and officials in Inner Mongolia to come to Beijing and attend his talks. So this is what he said. Basically, his key idea is that in the 20th century, where radio communication enables people living in faraway areas to get closer and to be under the central leadership of the Communist Party, we need to formulate a unified standard. And under this condition, preserving the super dialect written form of languages is no longer appropriate. Because those differences among different dialects would no longer be tolerated. We need one standard spoken language, and the written language must be in accordance with the spoken standard language. So the reason so that was the reason why the traditional Mongolian script need to be replaced. But the reason to use Cyrillic script to replace it rather than other options, for example, Latin script, is that Russian is the language of Bolsheviks, and also the Cyrillic script has more letters than the Latin script that will better fit the languages with many phonemes like Mongolian. For example, the sound ts is only need to be represented by one letter in Cyrillic script, while in Latin script it need to be written as the combination of two letters. The reason for Beijing's approval of Sergeychenko's proposal is that the first reason is that China was modeling on the Soviet Union in most aspects of social life in the early 1950s. So it's of no surprise that they followed the advice from the Soviet advisor. And also, although this was not their priority, the serialization reform was in accordance with the Chinese Communist nationwide language planning project. These are the words by Mao Zedong, who basically argued that the language and writing systems must serve the mass. And by serving the mass, he means that the writing system need to be phonetic, need to be in accordance with the actual spoken language. So the Chinese communists had long been proposing to replace the Chinese characters with the Latin alphabet. And what they actually did was to simplify Chinese character as shown in this chart. So that's why the Chinese character used in mainland China today is different from the one used in Taiwan and Hong Kong. Therefore, they promoted the
reform. Unfortunately, I couldn't find the Cyrillic Mongolian publication in China in 1950s, but this is what I found. It's a Mongolian language hiding on the Chinese version of the Inner Mongolia Daily. So you can see this was so Cyrillic script appeared in the newspaper for about like 2 years. So I will now move to the second question. Why was the Mongolian People's Republic version orthography chosen? So here is the Inner Mongolian Daily, like loading the decision of the Inner Mongolian government about promoting the Cyrillic reform. Here's some of the words from it. It says that we need to select a base dialect that is easily understood by Mongol people in different parts of Inner Mongolia, so that our new Mongolian writing system, that means the Cyrillic script, will attain the agreement between spelling and speech. And also it says that we shall make it consistent with the writing system in the Mongolian People's Republic as far as possible in order to facilitate cultural communication. But the problem is, how can this be possible? Because the dialects, people in Inner Mongolia speak many different dialects, and many of them are quite different from the Halakha dialect in Mongolia. If the rating system would be inconsistent with the rating system in Outer Mongolia, then it would be far from the dialects that are actually spoken by Inner Mongolian people. So in this way, it would be difficult to achieve the so-called agreement between spelling and speech. The Inner Mongolian scholars discussed about this issue and provided two proposals. The first one is to directly adopt the MPR version rating system with no modification. And the second one was to make minor modifications. For example, there is no need to differentiate between the Z and Z letters, because most dialects in Inner Mongolia do not differentiate these two sounds. If you ask them to write differently with these two letters, it would result in extra burden in study and difficulty in use. The second proposal gained the popularity among the Inner Mongolian scholars. But Serduchenko believes that minor modifications are not sufficient. He argues that the primary goal of the reform should be to attain the agreement between speech and writing among Inner Mongolian people, rather than the agreement with Mongolian People's Republic. So what he meant was that Inner Mongolia should adopt the serialization reform. They should use the Cyrillic script similar with Mongolia, but they should spell the words differently. And they should spell each word according to the actual pronunciation in Inner Mongolia. However, the decision by the Inner Mongolian government the next year was to directly adopt the MPR version Cyrillic script with no modification at all. And in this way, it actually set the standard language in Inner Mongolia as the Halakha dialect. Because this was a very controversial issue, it did not say this explicitly. But because they are promoting the Cyrillic script exactly the same as the one used in the Mongolian People's Republic, which was based on the Halakha dialect, they were actually requiring the Inner Mongolian people to write according to the Halakha dialect. There are two results of this decision. First, Serduchenko was very, very angry. But that's not important. What is important is that this resulted in a hard burden in the study of orthography. So this is from the Inner Mongolian government's directive on the promotion of the Cyrillic Mongolian script. You can see that in this plan, actually, the study of orthography would take 240 hours. That is 42% of the total time needed for a person to master the Cyrillic Mongolian script.
So why did they make such a decision, which resulted in the difficulty in learning? The only reason I can think about is the pan-Mongolian identity among Inner Mongolian leaders, particularly this person. His name is Hafunga. He was the vice president of Inner Mongolia and the chief in the Department of Education. From his early life, he expressed the pan-Mongolian identity. Like he wrote a poem in Chinese, which I could only give a rough translation. It's like he said he wanted to cut a thoroughfare through the Gobi Desert so that the inner and outer Mongolia can be connected. And in the late 1940s, so roughly after the Japanese surrender, he actively pursued unification of Inner Mongolia with the Mongolian People's Republic. But because of the intervention from the Soviet Union, this was not possible. And in the 1950s, he was because he was serving as the chief in the Department of Education. He actually led it should be the writing reform. Led the education system, which supervised the writing reform. And this was from his article on Inner Mongolia Daily. He said, "Our new Mongolian script is the one that is already being used in the Mongolian People's Republic." He wrote this article in September 1955. That was 1 year before the Inner Mongolian government made the final decision to use exactly the same script, the same orthography used in Mongolia. So he indeed had a strong support for directly adopting the writing system of Mongolia. And then if the Inner Mongolian government promoted this new script and the Mongolian style orthography because of their pan-Mongolian identity, why did Beijing approve this? There are several possibilities. The first one is that they might be indifferent on this issue because of the technical nature of this issue. They possibly did not care about it. And the second one is that adopting the same writing system as Mongolia may facilitate a future annexation of Outer Mongolia. So this is a word by Wulan Hu, who was a Mongol leader in China, and that time was a vice premier of China. He said that the purpose of making our writing system in accordance with the one used in Outer Mongolia is to influence them. Because the Russian archival documents shows that in the early 1950s, the Chinese communists still didn't give up their hope to annex Outer Mongolia and to restore the territory of the former Qing Empire. But on the other hand, if they had already given up any ambition to annex Outer Mongolia, this policy would still do no harm to them because it may help justify their recognition of Mongolian People's Republic's independence. Because in the early 1950s, the official rhetoric in China is that because Mongolia was liberated with the help of the Soviet Union in the 1920s, it had already entered a higher stage, a more advanced stage than China in terms of building socialism. And therefore, China should not hold it back by insisting on the reunification. And that's why Beijing recognized the independence of Mongolia. So adopting the same orthography as used in Mongolia would be considered as like learning from Mongolia, and that was indeed in accordance with their official rhetoric. And no matter what their true intent might be, this policy can be justified by the rhetoric of proletarian internationalism. This is also from the words by Wulan Hu, who said that some people demand that Inner Mongolia should develop its own letters and spelling rules, but this may be considered as localism struggling against internationalism. So I'll now move to the third question: why was the serialization reform stopped?
the Inner Mongolian government made the decision to stop the reform in August 1957, and starting from the September, all the schools switched back to teach the traditional script. And the next year, the government formally announced the abolishment of serialization and their intent for future Latinization. So the government cited several reasons. First is the creation of the Latin script-based Chinese phonetic spelling system, which is called Pinyin in Chinese, and Beijing's new guideline requiring the minority languages to follow this same pattern. And also the existence of a well-functioning traditional script, as well as disadvantages of the Cyrillic script, especially the difficulty in mastering orthography, as a reason to stop serialization. But the last two reasons make no sense here, because these were exactly the same reasons that the Inner Mongolian scholars and the Soviet advisors argued against immediate reform and argued against the direct adoption of the Mongolian-style orthography. But it was exactly the Inner Mongolian government that made the decision to pursue serialization. So the last two reasons is nothing but ironic here. The real reason should lie in the Beijing's guideline, which is so here is the speech by Chinese Premier Zhou Enlai. His rhetoric was that many brotherly peoples, that means ethnic minorities, express the will to reach unanimity with Han Chinese people on writing system. And now that the Chinese language adopted the Latin script as for its phonetic spelling system, we should set up this principle that in the future, any ethnic minorities who create or reform their writing system should follow this trend. Should also be their writing system should also be based on Latin script. So according to his narrative, it was the ethnic minorities that wanted to use the same writing system as the Chinese phonetic spelling system. And now that the Chinese phonetic spelling system is finally formulated, we can eventually pursue this goal. But the fact was that as early as in 1955, it was already decided that the Chinese phonetic spelling system, the Pinyin system, shall use the Latin letters. So this was indeed a new policy instead of a natural move after it was a new policy with its own particular political intentions. The political intentions can only be inferred, I think, from the overall domestic and the international political atmosphere in 1957. The first issue is the local nationalist tendencies, which became a target in the anti-rightist movement in 1957. So Beijing was trying to strengthen its control over the borderland areas. And the second issue concerns the Sino-Soviet relations, because starting from the mid-1950s, Beijing started to consider it as an equal partner in the equal position with the Soviet Union. And especially since the late 1957, Beijing began to make the decision of the Great Leap Forward. So the Chinese communists indeed started to pursue its own way of building socialism. So it no longer wanted to model on the Soviet Union. So now is the last question. Why did the Latinization reform also fail? The Latinization reform was only proposed and actually never implemented. The efforts made in the 1960s and 1970s were intermittent, and the government, starting from the early 1970s, began to mix up a writing system with an auxiliary phonetic system. So they began to get confused about what they were doing. And finally, in 1980, the Inner Mongolian government approved the Latin script under the name of an auxiliary phonetic system. So they finalized a Latin spelling system, but it was not to be used as a writing system. It was not to be used to write Mongolian, but it was only used to mark the pronunciation, so to let people understand the actual pronunciation of a Mongolian word. So that marked the end of the Latinization reform attempt.
The reason for the stagnation of the reform for 2 decades include the chaotic political movements, especially the Cultural Revolution, and the unwillingness among the Mongol leaders like Wu Lanfu and Ha Feng'an, who are reluctant in pursuing the reform because they supported the serialization reform, possibly because they favored the unification in writing language with Mongolia. But now that serialization is no longer possible, they would value the traditional Mongolian script more than the Latin script. And also, it is a difficult task of selecting standard pronunciation and formulating orthography. When they were promoting serialization, they directly adopted the system in Mongolia. But now, if they want to pursue Latinization, they would need to start over all the process of selecting standard pronunciation. And the final abandonment is first of all a result of the negation of the policies pursued during the Maoist era, like during the Cultural Revolution, and accommodation of minority identities. But also it can be understood from the changing overall situation of the use of writing systems, because first, the Mongolian language in the Mongolian People's Republic used Cyrillic script, and the Chinese was believed to be eventually replaced by, eventually written in Latin script. So if the Inner Mongolia would use Cyrillic script, that would facilitate the pan-Mongolism, which was a problem for Beijing. So it wants Inner Mongolia to pursue Latinization instead. But so that it can safeguard national unity. But in the 1980s, it was already clear that Chinese language is not going to be written in Latin script. The Chinese character will be continually be used, and therefore it is meaningless to insist that Mongolian in Inner Mongolia should use Latin script. So they restored the traditional Mongolian script in order to accommodate the Mongol identity without worries of pan-Mongolism. So the conclusion includes these followings. Neither the central government or the local government expected the serialization reform at the beginning. It was pushed by the Soviet advisor and approved by Beijing on the grounds of communist ideology, like the written language should be in accordance with the spoken one in order to serve the mass. However, the different nationalist agendas of Inner Mongolian leaders and Beijing jointly led to the decision to directly adopt the MPR version orthography, which resulted in difficulty in study and use, and contradicted and undermined the original logic of serialization reform to serve the mass. And when Beijing developed new nationalist agendas of seeking equality with Moscow and seeking stronger control over borderlands, it replaced serialization with Latinization. And when it again developed new nationalist agenda of accommodating minority identities, it abandoned Latinization reform. So the reforms were promoted based on communist doctrine, but had underlying nationalist agendas that undermined the communist pursuit. Once the nationalist agenda behind the reform became outdated, the new nationalist agenda would put the reform to an end. So that's all for my presentation. Thank you very much. Wow, great. Thank you. Very interesting. And questions? Okay, Alicia. Thank you very much for your presentation. Very comprehensive. But I cannot believe that in the early 50s, that the Inner Mongolian scholars talking about the idea of the Cyrillic adoption did not have communication with the Outer Mongolian, the Northern Mongolian scholars, because their questions about the dialect are exactly what Mongolia, independent Mongolia, had to confront in the 40s when they had to use one system for many dialects. And after all, most of the Mongolian smaller communities using different Western dialects exist on the other side of the Mongolian border. So are you sure there was no communication and discussion and asking for advice from the Outer Mongolian scholars of language? Yeah, there were. They did communicate with the Outer Mongolian scholars, and also
there's an Outer Mongolian scholar whose name I forgot, even wrote a letter to both Beijing and Moscow arguing against the serialization. They said the serialization reform in Outer Mongolia was not as successful as the propaganda says, and the Inner Mongolia should be like should think twice before like following the following the trend. I have yet to incorporate this to my study because like I wrote this paper in America without access to much of the materials in Mongolia. But the conclusion of the discussion by the Inner Mongolian scholars was that they did not favor a rapid reform, which probably was influenced by the comments from Outer Mongolia. Just one thing, I think there is that professor who wrote to Moscow letter is Rinching. Oh yeah. Rinching, and then also there were communication. There was I just recently read one article. Said who's the author of this Cyrillic orthography in Mongolia, and then when he went to Inner Mongolia and came back, and then he wrote one article about his journey in the journal called Soilin Zama, the path of the culture way. And here that he said he talked with the Inner Mongolian professors about this Cyrillic orthography. So there were definitely these connections. Baldur? Instead of using the Hanzi on a daily basis. You mean the Chinese government wanted the ethnic minorities in Inner Mongolia to use Chinese only? I think that happened after 1980s. And also during the like political movements in the Maoist era, like during the Cultural Revolution, during the chaotic eras also. But in the 1950s, they did like favor pluralism, like the multilingualism, and did at least tried to preserve the rights of the ethnic minorities to use their own language. Really fascinating study. I wonder, have you, in your study, there's two things that sort of stand out for me. First of all, the Tao Wars did something like Serdyuchenko's idea of use the Cyrillic, but use it, adapt it to the local language. That was actually done with the Tao Wars, and George Kara has published a book of Cyrillic Tao War books published in the 1950s. So is that part of is the Tao Wars part of your story? Because I think it would be a really interesting example, because that's somebody where they really took Serdyuchenko's advice. So that's the first thing. The second one is Latinization, and the things you explained about why Latinization didn't succeed are interesting, but they would seem to be applicable to Xinjiang, where in fact in Xinjiang Latinization went much further than it did in Inner Mongolia. So do you have any reasons why it might have been more successful in Xinjiang than in Inner Mongolia? Yes, thank you for your points. Concerning the Dawo rating system, I think it's a very interesting topic. I haven't yet like incorporated that into my research, but I think that's something I should consider in the future. For example, in 1956, during the conference where they decided to directly adopt the Mongolian People's Republic's orthography for the Cyrillic Mongolian script, another agenda during the conference was to formulate the Cyrillic writing system for Dawo. So it's a very interesting comparison. And about the comparison with Xinjiang, I think, can I go back to that part? Oh, maybe I went too far. Yeah, here I listed the reason why the Latinization reform failed. So I think the important difference between Inner Mongolia and Xinjiang is here. For Inner Mongolia, because it faced the difficult issue of like different dialects and selecting the standard pronunciation. This
resulted in the difficult task of the Inner Mongolian government. But in Xinjiang, the Uyghur and Kazakh writing system was much more phonetic than the traditional Mongolian script. They originally used Arabic script, which was like not that phonetic, but still like at least like one letter correspond to one sound, and there's no unpronounced letters. And also in the 1950s, they pursued serialization briefly as well. So Latinization would be very simple very easy for Xinjiang, because they just need to replace the letters for most parts of their work, replace the Cyrillic letter with a corresponding Latin letter. But for Inner Mongolia, that's not possible. Also, Uyghur had this other issue of a lot of Persian and Arabic loanwords, all of which were spelled in the Arabic or Persian way, which is a problem. I wonder if the real reason is that the Uyghur leaders might have been more willing to change because Turkish had already adopted the language. So Uyghurs may have wanted to have the same alphabet as the Turks. Okay, thank you for your comment. Thank you for your comment. And let me just add one thing. So the abolishment of the Latinized Uyghur script in Xinjiang was one reason, like as I listed here, one reason why Inner Mongolia finally abandoned the attempt of Latinization, because it was permanently linked with the bad memory of Cultural Revolution and other leftist political movements. Okay, two quick questions. I just wanted to make a brief comment. I'm sure you know there are some small southern Chinese minority groups which never had writing systems. And they still today only are written in the Latin alphabet. So China determines which script it's going to use, and I think a lot of it is based not only on the experience, but it's also on the question of maybe even geography, a political consideration. Because Latin script is used today in way in the south among small minority groups. Ширжүүжин гэдэг бол яг одоо миний байгаа төвийн үндэстний их сургууль 50-аад онд зөвлөлтийн мэргэжилтнээр урж ирсэн юм аа. Гэргийн бол Тодоява гэдэг халимаг хүн. Энэ хоёр бол Дундад улсын Жөөн тод үндэстнээ үхэл үсэг бичгийг одоо заримд нь шинээр жохоох, заримыг нь өөрчлөх энэ ажлыг зөвл одоо хөл байж ах ийм ажлыг ударч ирсэн юм аа. Эний нэг хөлий нөгөө нэг нь одоо Монгол улс Кирилл үсэг дэлгэрүүлэхдээ энэ өвөр Монгол ар Монголын энэ бичгийн хүмүүс арилжаа байсан уу юу гэж одоо асууж штэ. Энэ дотор нэг их онцгой жишээ байх нь бол өвөр Монгол энэ Кирилл үсэг хэрэглэхэн байсны дараа Монголын одоо энэ Бямбин эренчингвай хөөх хотод ирээд үл тэр хааванга тэр үед бол орны дэд тэргүүлэгч байсан. Хаавангад бол сүгдэж мөрөгсөн гинэ одоо талархаж байна та нар Монгол бичгээний үргэлжлэн авч үлдсэнд бол их баярлж байна гэж одоо ийм яриа байдаг. Тэгвэл энэ өвөр монголчууд яагаад латин үсгийг авд ийсэн биш Кирилл үсгийг авд ийсэнгүй гэдгийг жангалгийн асуудал нь бол энэ Жөөнлэ ерөнхий сайд Шингдод нэг Чөөн тод үндэснээ бүхэл үсэг бичгийн тухай хурал хийсэн юм а. Тэр хурал дээр бол Дундад улсын Чөөн тод үндэстнүүд хэрвээ үсэг бичгээ өөрчлөхөд өрвөл латин үсгээр өөрчлөх хэрэгтэй. Кирилл үсгийг өөрчилж болохгүй гэж ийм зарлаг гаргасан. Тэр зарлаг бол жангалгийн үйлдэл гаргасан юм а. Okay, maybe briefly translate it. And thank you. He thanks you for the presentation. And yes, you're right. And then he knows this. What happens with this is he knows this Serdyuchenko and his wife Todoyeva, another very famous Mongolist. And then they both came to exactly to his university, and then they started to work to reform in all the minority languages groups and the Todoyeva has written so many books about the Mongol language and Gansu languages. So he knows personally all this project. And the second thing is there's the question about this communication between
inner and outer the Mongolian scholars. And then there is the myth, or there is a talk, people talk in one day, the Rinching that we just mentioned, right? He came just right after they stopped to take serialization. Rinching, Mongolian scholar Rinching came to Hukhota, and then at this time he met Hafonga, and then Hafonga was the vice president. And then there's the myth said that he just kneeled before him and then congratulated him that keeping the traditional Mongolian script. So yeah, that could be right because Rinchu was very pro traditional Mongolians. And then another last mention he mentioned was this about this Latinization. When it really started, what was the key point of this Latinization started? And he mentions about this one conference. There was the conference. The conference, yeah, okay. You know this conference. So this conference, there's very clearly said, if any minority group in China should change the alphabet, then it's Latin, not Cyrillic, right? Cyrillic. It should be based on Latinization. Yeah. That was the point. Okay, thank you. Okay, thank you. Thank you very much. Very interesting. Very interesting. За манай хурдлын хамгийн сүүлчийн илтгэл we have the honored guest from Mongolia, National University of China. Both in the worldwide Mongolese and especially in the researchers in the Mongolian language know him very well. Энэ өвөр Монголд бол Эрдэнэ тогтог гэж нэг Монгол хэл бичгийн эрдэмтэн байсан юм аа. Энэ хүн одоо өнөө жил бол Мөндөрлсныхын 100 жилийнх нь ой. Энэ хүн нэг насаараа бол Монгол хэл бичгийг содолж өвөр Монголын Монгол хэл бичгийн ядлыг удирдах явсан хүн. Тэгээ энэ хүн удирдах хугацаанд бол өвөр Монголын Монгол хэл бичгийн ажил нэг ч ийм тийм үү буруу жамаар жамсан учраас гарсангүй. За жишээлбэл энэ нэр томьёо зөөлөг асуудал дээр 58 онд одоо төвөөс бол тэр нэг хурал хийсэн юм аа. Чөөнтөд үндэснээ үг хэл үсэг бичгийн дотор үг зөөлөх тухай одоо хурал хийгээд тэгээд төвөөс бол ямар жаавар гаргасан байг бол эрхвш хатад хөлөөс зөөлөх хэрэгтэй гэдэг ийм тогтоол гаргасан. Тэгэхэд бол энэ Эрдэнэ тогтог дараг тэр хурлаас бочиж хараад хурлын материалыг бол ширээндээ хийгээд энэ материалыг одоо тарааж болохгүй. Бид энэ усаар явж болохгүй. Бид хааш энэ нэр томьёогийг бол монголоор авч явъя гэж бол тогтожээ. Тэр нь голдуу улс төрийн нэр томьёо. Жишээлбэл дундад ус гэдгийг бол Жунгөө, Өв хамтнам гэдгийг бол Гүнчаандан гэх мэтээр одоо авах хэрэгтэй гэж тогтоожээ. Энийг бол Эрдэнэ тогтог гооч гэж одоо эсэргүүцэж явж ирсэн юм аа. Энээс болоод соёлын явсгалын өмнөхөн энэ хүн одоо ихээр тэмцэгдэж, соёлын явсгалын дунд гээд одоо ихээр тэмцэгдэж, нэг гараа хуглуул, нэг хөрөө хуглуулж, гандын шоронд бол удаан жил сууж явжээ. Тэгээд 80-аад оны ихээр дахиад сурлаж гарсныхаа дараа бас Монгол хэл бичгийн ядлын удирдах байрнаа гарсан. Тэгээд бол соёлын явсгалын дунд одоо Монгол хэл бичгийн ажил ихээр самуурсан байдлыг бол зөвшөөрүүлж бас зөв жамаар хөтлж явсан юм аа. Тэгээд энэ Эрдэнэ тогтгийн тухай би дийл ярив. Би голдуу нь бол энэ одоогийн өвөр Монголын Монгол хэл бичгийн адлын дунд гарч байгаа самуурлын тухай та бүхэн жаахан танилцуулъя гэж бодож байна. Одоо өвөр Монголын Монгол хэл бичгийн парламент төр бол Эрдэнэ тогтог шиг ийм сайн удирдахч байхгүй. Тийм ч басаа өвөр Монголын Монгол хэл бичгийн адал дээр бол их хэмжээний самуурал гарч байна. Нэг нь хэрэглэх өвчөө бол их одоо явцуу болж байна. Энэ одоо өвөр Монголын одоо өл хошуу сом гачаанад ирж байгаа дээрээс ирж байгаа албан бичиг бол бүр хаттаар ирдэг болжээ. Монгол хэлийг Монгол бичгийг бол дэмэ хэрэглэх байсан. Хэрэгжилж байгаа хүнээ тоо бол улмаасаа улам одоо чөөрж байна. Хүмүүс бас одоо энэ хаттаар сурахгүй бол хүүхэд нь ажил олд дийлхүү гэх мэт элдв юм одоо элементүүдийг бодоод чигээд бол бүр одоо хатад сургуульд өгж байгаа ийм байдал байна. За энэ бүхэн яах вэ? Одоо хамгийн чухал нь би гол болгож ярих гэж их нь бол Монгол бичгийн үсгийн дүрм одоо ихэр самуурж байна. Энэ үсгийн дүрм яаж самуурж ихэрсэн бэ гэвэл 1999 онд нэг өвөр Монголд бол Монгол зөв бичлэгийн тол гэж нэг тол хөвлөгжээ. За энэ тол дээр бол гарсныхын дараа жил нь өвөр Монголын одоо тэр сонин мөдө
хөвлөлийн товчоо тэгвэл одоо араажуу төлөвс хороо өвөр Монголын одоо намын ухаагуулах гэлтэс соёлын товчоо ийм дөрвөн том байгууллага одоо юу модульт бичээд орны засгийн ордонд модульт бичээд одоо өнөөс хойш Монгол бичгийн үсгийн дүрмийг болвол энэ тол бичгээр жормолж явах хэрэгтэй гэдэг модульт бичээ. Энэ модультийг нь бол өвөр Монголын урд засах орны одоо албан танхимаас бол зөвшөөрөөд албан бичиг болгож энэс хойш бол одоо энэ ном хөвлөл араажуу төлөвс 60 мөдө альва юмд бол энэ одоо зөв битлэгийн толыг одоо үнсэлж жормолж явах хэрэгтэй гэдэг ийм зарлага болгожээ. Гэвтэл энэ олон түмний дунд бол их хэмжээний эсэргүүцлийг олсон байна. Тэгснээс болоод энэ тол найруулж байгаа хүмүүс дахиж энэ толооныг бол ихээр жасаад сүүлд нь дахиж 2 дугаар хөвлийг гаргасан. Тэгээ энэ 2 дугаар хөвл гарснаас өхөлж 1999 онд өргөжүүл ихэрснээс одоо нодноор хэлбэл 2016 он хүртэл 15-6 жил хэрэгжүүлжээ энэ толгоо. За ингэж хэрэгжүүлснээр дүн нь юу болсон бэ гэвэл одоо наад шүү ийм 70-80 нас хүрж байгаа нэг насаараа монгол хэл бичгээр сураад содлоод монгол хэл бичгийн ажлаа хийгээд явсан ийм хүмүүсөөс эхлээд одоо яг монгол хэл бичгийн адлаар ажиллаж амьдарч байгаа дунд насны хүн ялангуяа дунд сургууль баг сургуулийн сурагчид бол монгол өсгөөнийг зөв бичиж чадах хүн үгүй болсон байна. Дандаа бүр буруу бичдэг болсон. За сонин сэтгүүл одоо араажуу төлөвс мөлөснөр дандаа буруу үсэг гардаг болсон. За энэ юуны учир вэ гэвэл энэ зөв битлэгийн толыг одоо жормолж хэрэгжүүлсний учраа. Энэ зөв битлэгийн толд ямар асуудал оршиж байна вэ гэвэл нэг нь хатад нэр томьёогийг учиргүй их хөрж ирсэн. Би энд одоо хатад нэр томьёо жийлхийг эсэргүүцчих бишээ. Гэхдээ хөл шинжилгээ хүмүүс бүр мэддэг. Ямар байдлаар жийлнэ вэ гэвэл өөрийн хөлөндөө байхгүй үгийг харь хөлнөөс жийлэх. Энэ чинь бэл нэг зарчим. Тэгсэн энэ тойл дотор ямар үгийг жийлсэн байна уу гэвэл өвөг өмг гэсэн үг одоо өвөө өмөөш та. Энийг бол ёё найнаа гэдээ хаттаар биччихээ толгой үгэн дотор нь шүү. Бичгээд доор нь юуг тайлбарлаж гинөө энэ чи өвг гэсэн үг. Энэ нь одоо өмг гэсэн үг гэж тайлбарлаж байна. Яг чагвал одоо энэ аваг өгч энэ аваг аав ийм өгүүдийг бол бүр гүүгээ гэдээ хаттаар биччихээ. Доор нь чигээд бол монголоор нь аваг өгч гэсэн үг. Аваг одоо аав гэсэн үг гэж ийм мэтээр одоо тайлбарлаж байна. Ийм үг бол маш олон. За жаашлбал одоо ерийн хэлдэг үгүүдийн хүртэл бүр ингээ арвин зөөлж оруулсан. Одоо ийм учир бол байна. Яг одоо өвөр Монголын зарим нутгийн аялгаунд дотор бол хятад юугаар дуудлагаар аав ээж энэ дууддаг хажир байна. Гэхдээ төрчин бол ярааны хэл. Тэрийг бичгийн хэлэнд бол чирж оруулахын учир байхгүй ш та. Тэгэхээр энэ толон дотор бол бүгдийг чирж авчирж оруулсан байна. Ийм үг тон олоо. Одоо энэ олон жишээ ярих бай. За нөгөө нэг нь бол энэ толгой үгнийхэн доор бол латин галгаар дуудлага хадажээ. Ёсондоо бол эн чинь зөв бичлэгийн тол учраас энэ дуудлага бол үсгийн галаг байх ёстой. Гэтэл энэ толын галаг нь юу гэвэл ярааны хэлний галгийг аваачиж хадсан байна. Ийм ч басаа үсгэн дээр яаж бичиж гин үү? Ярааны хэл нь яаж амсч гин үү? Энэ хоёр ондоо. Жигхэд төрвөл эн чинь жоохон зөв битлэгийн тол юм уу? Эсвэл бичиг болоод ярааны хэлний авьяаг харьцуулсан тол юм уу? Энэ дээр энэ тол найруулсан хүмүүсүүд бол толгой нэргсэн байна. Ингээд ярааны хэлний галаг тавьсан. Ялангуяа ярааны хэлэн дотор бол юу гэж хэлсэн байна вэ гэвэл монгол хэлэнд бол хос өгшиг байдаггүй, урт өгшиг байдаггүй гэж ингэж хэлжээ. Чигээд жишээлбэл түүх гэдэг үгийг одоо би энийг уруулах байж гэдэг. Төө үүхөө гэж бичсэн шүү дээ. Хоёул журам гэдгийг бол хаа уули гэж бичсэн шүү дээ. Тэгэхээр энийг бол тэр латин гаар бичгэлээгүй бол T U W H E гэж бичжээ. Энэ W юу гэж орж ийнэ гэвэл хос өгшиг байхгүй, урт өгшиг байхгүй. Ийм учраас бол дэвсгэр гүйгүүлэгч орж ийна гэж ингэж хэлсэн байна. Одоо энэ талаар манай энэ хөл шинжилгээний эрдэмтнүүд байж байна. Жохом одоо юу болж гинөө? Иймэрхүү одоо алдаа байна. 2 дугаар алдаа. 3 дугаар алдаа нь бол 2300 гаруй үгийн уламжилт бичилгээ бүгдийг өөрчилсөн. 2300 гаруй үгийг өөрчилнө гэдэг чинь ямар хагдгүй юм да гэвэл нэг хүн гадаадаас сурахад хэрвээ 2300 гаруй үг шийдэлчих юм бол тэр хүн үндсэндээ энэ хэлээр харилцаж дийлнэ. Үндсэндээ энэ хэлний материал бичиг материалыг бол уншиж дийлнэ. Ийм болно. Тэгвэл боцоогоо төлөвл
угаасан уламжилт бичлэгийн одоо тэр дүрмийг 2300 гаруй үгийг өөрчлөж төрвөл энэ хүмүүс чинь бол одоо ийм бичлэгийг бол дандаа 2300 үгийг буруу бичдэг бол. За бид бол бүр ингэж буруу бичдэг хүн болжээ. Тэгээ энийг бол хөвлийн хороонд очивол одоо энэ бичгийг яаж засныг бол өнөө зөв бичлэгийн толоо авчирж яагаад нэг нэгээр харгуулж яагаад засч өгнө. Тэгээ ийм болсон. Жишээлбэл одоо дагаан дэгэн гэдгийг бол дүү бөөн гэж солих хэрэгтэй гинэ. Тэгвэл нааши чааши гэдгийг чинь бид бол наши чашигээ бичиж та. Тэрийг заавал нагааши чагааши гэж бичих хэрэгтэй гинэ. Тэгээ уртгал үеийг бол сэргөөх хэрэгтэй гинэ. Чигээр одоо бид асуудаг юм аа. Хөөе чигвэл аав ээж гэдгийг одоо бас тэр чи уртгал үе байж та. Агабу өгөөжи гэж бичнэ үү? Гэж асуух үедэр бол энэ үгүй гинэ. Тэгээ энэ яагаад энэ байхгүй болчихваа? Уртгал үе сэргөөнө гэвэл эн чинь нэг дүрм чигвэл нэгэн мөрөөр одоо ийм уртгал үе göөгдөг үгүүдийг бүгдийг сэргөөх хэрэгтэй шин. Чихлээр тийм биш гинэ. Яагаад гэвэл хүн аав ээжэн одоо өндөрдөх хүн байхгүй. Тийм учраас аав ээжийн бол солихгүй одоо нааши чаашим гэх мэт имийг бол солино гинэ. Тэгээ чигвэл одоо энэ зарим үгүүд чинь чан хүндий хоёр үгээр хэлэгдэн шин. Чагаан чөгөөн гэх мэтэр, гэнжүүр, ганжуур гэх мэтэр чан хүндий хэлэгдэн шин. Энийг бол заавал нэгээр нэгтгэх юм гинэ. Чигвэл одоо энэ авьяас хэлэгддэг учир байна шүү дээ. За авьяас хэлэгдгийг бас одоо нэг л авьяагаар одоо нэгтгэх юм гинэ. Тэр олон авьяа хэрэггүй. За энэ чинь бол шууд утга жохоолын хэлийг одоо ядууруулж их учир шүү дээ. За тэр авьяас хэлэгдэх юм уу, чан хүндий хэлэгдэх юм уу? Энэ чинь утга жохоолын хэлэнд ялангуяа шүлгийн холбоотонд бол маш чухал. Ийм имийг бол бүр одоо юусан байна. За ийм иймэрхүү одоо олон одоо асуудлуудыг бол ингээд бүр сольжээ. За ингээд 2300 гаруй үгийг өөрчлөсөн учраас одоо өвөр Монголд бол энэ талаар бол их шүрүүн маргаан хөрөөл одоо гарч байна. Зарим хүн бол тэр зөв батлагийн толыг аваачаа шатааж байна. Жишээ үе шатлан дээр тавьжээ. Зарим хүн бол тэр зөв батлагийн толыг усанд дэвтгөөд дээрээс нь бөх асгаж байна. За ингээд одоо хогийн овоон дээр авч хаяа. Хог төвдөх хүмүүс аваачаа жоос болгож аргаа. Гэж одоо ингэж одоо юуж байна. Ингээд бол үе шатлан дээр бол явуулж байна. Тэгээд өнөө жилийн энэ одоо Эрдэнэ нутгийн мэндэлсэн 100 жилийн агийн хурал дээр энэ асуудлыг одоо бидэнд дурджээ. Энэ зөв битлэгийн тол бол Монгол бичгийн мянган жилийн түүхэн дээр урд өмнө гараагүй их самбарлыг авчиржээ. Тэгээ ийм часаа энэ толыг бол одоо хэрэглэхийг зогсоох хэрэгтэй. Гэж одоо дурдсан байна. Гэтэл эн чинь бол одоо өөр Монголын өөр тань засах орны засгийн орны албан одоо жарилгаар одоо хэрглэж их учраас тэрийг зогсоо нэгдэг бас их л амаргүй учраас. Тэгээ миний санал бол чигвэл энэ толыг зогсоочвол одоо ямар толыг баримталж бичих юм бэ? Тэгээ би бол шагжаагийн толыг баримталнаа гэж дурдсан юм аа. Энэ шагжаа бол одоо манай Монголын эрдэмтнүүд сайн мэдж шээ. 1937 он тэр чинь юу судар бичгийн хүрээлэнд одоо урагдсан нэг гიშгүүн шүү дээ. За тэр судар бичгийн хүрээлэнд байх үед бол хөд хөдөн тол бичиг найруулсан. Тэр дотор 1937 онд Монгол үсгийн дүрмийн тол бичгийг нь бол Улаанбаатар тавилсан. Энэ толыг 1958 онд байхаа Өвөр Монголын хөвлийн товчоонд дахиад чиглүүлсэн. 1960 онд Өвөр Монголын ардын хөвлийн хороо хөх дааван гадартай дахиад чиглүүлээд тэгээ Өвөр монголчууд бол хөх тойл гэж хэлдэг юм аа. Тэгээ энэ тойл бол шагжаа энэ эрдэмтэн бол Монгол зөв бичлэгийн одоо дүрмийг хамгийн анх суурийн тавьж өгсөн ийм эрдэмтэн. Ийм часаа өнөө одоо тэр толын сүүлд нь бол холог өгшийн дүрм өнтер гэж бүр байж байгаа шүү дээ. Тэгвэл энэ тойл яаж бий болсон бэ гэвэл одоо бид энэ Монгол үсгийнхэн энэ одоо түүхийг өргөжүүл бодох хэрэгтэй. Монгол үсэг бол та бид бүхнээ мэдчих ёсоор согд үсгээс ирсэн үсэг. Согдчууд бол одоо он тоолын 500 оноос эхлээд тэр согд бичгээнийг бол хэрглэж байсан гинэ. Тэр хэдэн жилийн одоо тэг байдаг. Я борхон шашны судар бичгийн тэг гэнэ. Тэгвэл Несторын шашны одоо үсгийн тэг гэнэ ийм 3 жилийн тэг байдаг. За тэндээс бол ойгуурчууд энэ үсгийг авч хэрглэжээ. Ойгуурчууд юу гэж энэ үсгийг авч хэрглэсэн бэ гэвэл ойгуурчууд эхлээд бол түрк үсгийг хэрглэж байсан. Тэгээд сүүлд нь мааны шашныг шүтэх болоод мааны шашныг төрийн шашнаа болгожээ. Ингээд мааны шашны сурвалж бичгүүдийг
төөрөх хэлэн дээр ойгоор хэлэн дээр орчуулах гэсэн чинь өнөө төөрөх үсгээр бол орчуул дийлэхгүй. За ингээд бол мааны шашны ном содөр бол бүр одоо цогд үсгээр байна. Тийм часан ойгуурчууд бол шууд цогд үсгийг аваад мааны шашны ном содрыг бол орчуулж эхэлсэн байна. Тэгээ мааны шашны ном содроо зогсохгүй борхон шашны ном содор, историйн шашны ном содор ийм үе олон жилийн босод одоо тэр энэ албан бичгийг бол бүр энэ юугаар цогд үсгээр бол одоо орчуулж байсан байна. За юун улсын үеээр манай одоо монголчууд Чойжи оцор Дайдуу хотод бол борхны номыг эхэлж орчуулсан шүү дээ. Чехэд бол тэр үед ойгуур бичгэн дээр бол алтан гэрэл гэх мэтийн борхны ном содор нэгэнтээ орчуулах чад байсан. Инглээ тэр үеийн Чойжи оцор борхны ном содрыг орчуулах үед хамгийн их лавлт болгожсэн нь бол тэдгээр ойгуур үсгийн ном содруудын орчуулга болно. Тийм ч байсан манай монгол орчуулгын донд борхон шишнэ тэр нэр томьёон тэр бол бүр согд ойгуур тийм нэр томьёог бол жалгаж хэрэглэсэн учир байдаг. Жишээлбэл одоо хормостоо гэдэг чинь тэр өндөө санскрит хэлэнд хормостоо биш шүү дээ. Гэтэл бол согд ойгуурыг дагаад бид хормостоо гэх мэтийн нэг бүлэг үгүүд байна. Энийгээр ингэж хэрэгэлдэг болсон юм аа. Ойгуурынаас бол дараа нь монголчууд энэ ойгуур үсгийг авч өөрийнхөө монгол үсгэн болгосон. За хөжөө энэ үсгийг авсан бэ гэдэг дээр эрдэмтэд их маргаантай байдаг. Тэгээ миний үжилтээр бол Чингис хаан Татаа Дунгагийг одоо 8-8 Татаа Дунгагийг хөргөлөөд бас ордныхоо бичээчээр болгосон хүүхэд дүү нартай бол ойгуур үсгээр монгол хэлийг тэмдэглэх энэ хийг бол хичээл оруулж заалгаж ирсэн байна. За олон эрдэмтэн бол энэ Ян улсын түүхэнд байдаг тэмдэглэлийн үндслээд монголчууд бол 1204 онд Татаа Дунгагийн хэрэглэснээс эхлээд монгол үсгийг хэрэгжилжээ гэж ингэж ярьдаг. Үнэндээ Ян улсын түүхэнд дурдж яваа Татаа Дунгагийн тухай тэр нэг бүлэг тэмдэглэлийн дотор бол тэр үеэс эхэлж монгол бичгийг хэрэглээ гэсэн үг нэгч байхгүй. Харин зүгээр дүүнэр хүүхэдэн Татаа Дунгаагаар тэр үсгийг заалглаа гэж байхаас биш тэндээс эхэлж хэрэглээ гэсэн учир бол нэгч байхгүй. Тэгвэл энэ хөжөөгөөс эхэлж хэрэгжилж байг гэвэл энэ 840 онд ойгуур хант ус мөхөөд 3 жамаар урагшаа нүүж явсан юм аа. Нэг бүлэг нь бол цагаан армийн орчим очоод чигээс үлд нь одоо мөхчээ. Бас нэг бүлэг нь бол одоогийн хятад улсын гансуу энтрээр очоо бас төр байгуулаад нэг хэсэг суужээ. Олонх нь бол Шинжаанд очоод одоо төр өнтер байгуулсан. Энэ дотор хочоо ван тус гэж байдаг ш та. Хаттаар бол гоочан ванчоо гэж хэлж байгаа юм аа. За энэ гоочоо ван улсын үедэр түүрэг үсгэн хэрэглэхэн байгаад одоо тэр согд үсгэнийг хэрэгжилж эхэлсэн юм аа. Энэ чинь бол 840 оны дараахан 1200 оны тэр үеийн учир шүү дээ. За тэгвэл энэ 8 гэдэг чинь ямар усгаатан байвэ? Ярангуу тэр бол түүрэг усгаатан. Гэхдээ 840 онд түүрэг усгаатнууд бүгдөө нүгөөд явсан. Монголын өндөрлөгдөө нэг бүлэг түүрэг усгааны хүмүүс бол үлдсэн бай. 8 юм уу, Хрээд юм уу энэ үндэснүүд бол нэг бүлэг нь үлдсэн. За энэ бүлэг хүмүүс 840 онд Монголын өндөрлөгд үлдээд Чингис хааны үе болоход өөрөөр хэлбэл 1206 он болох үедэр бол энэ бүлэг хүмүүс бол нэгэнтээ бүр монголжтсан байна. 300 жил болж ин шүү да. Тэр заавал түүрхөөрөө яраа түүрхөөрөө амьдрнаа гэсэн хэлхий аргагүй. Энэ чинь бол монголжтсан байна. Тийм учраас тэр улсууд бол монгол хэлэнд орчхоод тэр монгол хэлэнийг ойгур үсгээр тэмдэглэж явж ижээ. Энэ он нь бол тэр 1206 он 4 оноос хол өмнө 12 дугаар зуун байх ёстой. Тийм ч байсан монголчууд ойгур үсгийг авч хэрэглэсэн цаг үе бол 12 дугаар зуун ятгахад 12 дугаар зуунд байх ёстой гэж одоо би нэг өгүүлдэн бичсэн юм аа. За иймээсэн тэрнээс хойш бол одоо Ян улсын үедэр Чойжи оцор төрүүтэй Шарвсангөө Бярана ширээ гэх мэт эрдэмтнүүд бол монгол борхны ном содрыг бол ихэр орчуулж эхэлсэн. Тэгээд энэ Ян улсаас эхлээд 450 гаруй жил Монголын эрдэмтнүүд ганжуурыг одоо үе дараалан орчуулж явсаар байгаад 720 онд ганжуурыг модон бараар Монгол ганжуурыг модон бараар хөвлөсөн. 749 онд 1749 онд данжуурыг Монгол данжуурыг модон бараар хөвлөсөн байна. За энэ данжуурыг Монгол үсгээр орчуулаад хөвлүүлээ гэдэг чинь юу харуулж байна гэвэл энэ үсэг бичгийн хамгийн анхны
шаардлага болвол ард түмнээ өдөр тутмын амьдралыг одоо хангаад дийлсэн байх хэрэгтэй. Энэ бол анх алхмын шаардлага. Хоёрдугаард бол энэ улс үндэстний албан бичгийн одоо хэрэгцээг хангаад дийлсэн байх хэрэгтэй. Гуравдугаард хамгийн өндөр шаардлага нь бол харийн сонгодог зохиолуудыг орчуул дийлсэн байх хэрэгтэй. За бид мэдэж шүү дээ. Тойжи утсаар дөрвөлжин үсгээр Борхны намын орчуулнгээ дийлсэнгүй шүү дээ. Чигээ дахиж одоо энэ Монгол үсгээр орчуулсан шүү дээ. Яачгүй би сая ярьсан ойгоорчууд мааны шишний намыг төрөг үсгээр орчуулнгээ дийлсэнгүй. Ийм часаа энэ үсэг бичиг гэдэг бол хамгийн өндөр баримжаа шаардлага нь бол харийн сонгодог зохиолуудыг орчуул дийлж гэнэ үгүй юу энэ үсэг чинь. Яачгүй Монгол бичгээр 450 гаруй жил ганжуур данжуурыг орчуулад хамаг сүүлд нь модон бараар хөвлөсөн явдал бол энэ үсгийн дүрэн бол нэгэнтээ өндөр хэмжээний боловсронгүй болчихжээ гэдгийг харуулж байна. Тэгвэл тэрийг орчуул дийлэхгүй шүү дээ. За тэрнээс хойшоо одоо Борхны ном судар ондоо олон жилийн ном судар олон гарсан. Тэр Монгол ганжуур данжуураас хойшхийн тэр одоо Монгол үсгийн дүрмийг энэ шагжаа багш бол дүнгнөөд өөрийн тэр Монгол үсгийн дүрмийн толдон оруулсан байна. Иймээс шагжаагийн Монгол үсгийн дүрмийн тол бол тэр зүгээр нэг хамаагүй гараад ирсэн юм бишээ. Тэр яагаад 1937 оноос одоо энэ өвөр Монголын зөв битлэгийн тол гарах 1999 он хүртэл энэ 60-70 жил ар өвөр Монголын монголчууд монголоор ном сэтгүүл хөвлөөд ерөөс тийм самуурал гарсангүй гэвэл тэр толноо ач хавья. Иймээс би миний дурдлага бол бид дахиад одоо 99 оноос өмнөх үеийн зөв битлэгийн дүрмдээ орё. Өөрөөр хэлбэл голдуу шагжаагийн толын тэр баримжаандаа орё гэж ингэж дурдсан юм аа. Одоо ойрын жилүүдэнд бол Монгол улс ерөнхийлөгчийн жарлаг гаргаад Монгол үсгэнийг одоо тэр гадаад харилцааны бичиг материалд хэрэглэнэ. Тэгвэл аль улс бол тэр улсынхын бичгээр хамтад нь Монгол үсгээр явуулна гэж дурдсан шүү дээ. Энэ удаагийн хурал дээр би энэ Монгол улсын гадаад явдлын яамны хуралд ирүүлсэн одоо мөнчилгийн бичгийг үзээд би их баялж байна. Энэ үнэхээр гадаад харилцааныхаа дан бол энэ Монгол бичгээнийг хэрэгжилж байгаа юм байна гэдгийг бол эн чинь бол нэг гэрч болно. Гэхдээ энэ дотор би нэг учир дурдъя гэж бодож байна. Энэ хоёрдугаар нүр дээр нь бол тууштай дэмжиж гэдэг үг гарч байна. Энэ тууштайгаа яаж бичсэн байна гэвэл тугуу шитай гэж бичижээ. Угийн уламжилт бичлэг нь бол тууш тайштай. Хоёр хосог шиг чигэд иш тай гэж одоо уламжилт бичлэг нь тэр штэ тууш. Өвөр Монголд одоо энэ зөв бичлэгийн тулд бол яг ингэж засаж шүү. Тууштай гэдэг үгийг бол тугуу шитай гэж бичнэ гэж засжээ. Тэгээ өвөр монголчууд бол одоо их маргаан гарч байгаа юм. Энэ тэгээд намын одоо чиглэл бодлогыг тууштай хэрэгжүүлэх хэрэгтэй гэдэг үг гараад ирэхлээр чиний чинь намын чиглэл бодлогыг туушлуулан хэрэгжүүлнэ гэдэг үг гараад ирэхлээр одоо энэ эсэргүүцдэг хүмүүс ярьж байна. Чиний чинь намын чиглэл бодлогыг доошлуулан хэрэглэнэ гэж их юм уу? Туушлуулан хэрэглэнэ гэж их юм уу гэж асууж байна. Тэгэхэд тол найруулсан хүн бол чи юуг тэр заавал доогоор өмсөх юм. Туугаар өмсөх болох юм уу? Тэгвэл өөдөөс нь хэлж байна. Чи юу гэж тэр хоёр гэцтэй бичдэг тууштайгийг заавал тугууштай гэж бичих юм гэж. Одоо ийм хөрөөл хийгээд хэн чинэнийг одоо бүтгэж гарахгүй ингээд хөрөөл хийгээд зогсож байна. Нэг үгээр бол өвөр Монгол бол одоо өдөртөө хөрөөл хийгээд зогсож байна. Би энэ үгийг үжөөд юуг санааж явж гэнэ гэвэл энэ өвөр Монгол гарсан Монгол зөв бичлэгийн тол бас Монгол улсад хөрөөд очсон ч юм уу да. Энэ үсгээс үчгэлээр энэ Монгол зөв бичлэгийн толын хор нөлөө Монгол улсыг бас очиж нөлөөлж их ч юм уу гэж одоо санааж явж байна. Ийм учраас би энд одоо юу гэж хэлэх хэрэг гэж байна уу гэвэл Монгол улс Монгол бичгийн зөв бичлэгийн дүрмөнийг одоо шагжаа багшийн толоороо баримжаа болгоул таарна. Өвөр Монголын тэр Монгол зөв бичлэгийн тол бол сайн юм бишээ. Тэр бол одоо өвөр монголчууд бол зарим хүн бол хорт өвс гэж хэлж шүү да. Тэгэхээр тэрийг одоо харилт болох, лавлалт болохгүй бол дээр биш юм уу
гэдэг ийм нэг сануулга дордож байна. За миний өнөөдрийн ярих ийм л болог. За баярлалаа багштай. За нэг цаг их явсан учраас нэг юм уу хоёр асуулт авъя. За хоёр асуулт. За энд асуулт. За маш сайхан хэлтгэл байна. Маш их баярлалаа. Тэгээд надад хоёр асуулт байна. Нэг нь болохоор одоо өвөр Монголын одоо энэ монгол хэл залуучууд ялангуяа залуучууд ойлголцохтой бас хэцүү болж байна. Та сая хэлсэн одоо өвөр Монголын хэллэг болохоор хятад үг их ороод ирсэн байдаг. Тийм болохоор би өөрөө залуу хүний хувьд болохоор тэрэн санаа зовж байгаа. Одоо ирээдүйд одоо бид нар нэг үндэстэн тэгтэл одоо монгол хэлээрээ ойлголцож чадахгүй болчих уу гэж. Нөгөөтгт нь болохоор хоёрдугаар асуулт нь болохоор одоо шинэ нэр томьёонууд их гарч байна. Одоо ялангуяа компьютерийн тэгэхэд энэ Монгол, өвөр Монгол хоёр одоо тийм хэл бичгийн хороо ч юм уу нэгдсэн одоо нэг үгээр хэл одоо монгол үгээр орчуулж хэрэглэж болдгоо юм уу? Өвөр Монгол нэг орчуулад Монгол нэг орчуулад ингээд тийм нэг хэл олон болчоор энэ бүр ингээд цаашид дамжирвал одоо бас их том асуудал үүсэх болов. Хоёр орны энэ монгол хэл нэвтэрч чадахгүй болох ийм боломжууд их байна. Соёлын дод би сайхан ярьлаа шүү дээ. Нэг ариун нэр томьёогийг одоо хатаар жилж авсан шүү. Тэр хоёр бүлэг болоод нэг бүлгийнхэн төрөө нь бол Эрдэнэ тогтдог. Нэг бүлгийнхэн төрөө нь яг бай одоо тэр дурдаад явахгүй. Их тэмцэл болоо сүүлд нь Эрдэнэ тогтдог ялгадаа соёлын дод ялгадаад одоо нөгөө талын хатаар нэр томьёо авдаг. Тэр нь бол давам гайлаад тэр үеийн сонин сэтгүүлдэр бол бүр хатад нэр томьёогоо хөргөлдөг болсон байна. Тэгээ би нэг жишээд урдъя. Нэг байгууллагын тэр пайс нь ингэж монголоор бичээд өлгөжээ. Trung国共产党гийн 통렬신의 지처공습인 의회회. 제 ийм пайс гараад ирвэл хөдөлгөөр монголоор бичлээгээд монгол улсын хүмүүс үгээд хөнж ойлгохгүй шүү. Trung国共产党гэдэг нь Номд улсын явгантами. 통렬신의 одоо шин тэрний яг удаа. Тэгвэл 지처공습인 гэнэ. Машин тэрэгнээ компани коммерс гэдэг үгийг нь 의회회 гэж явах. Тийм ч гэсэн нэр томьёон тэрийг энэ маягаар ингээд цаашин самууруулаад явах юм бол энэ хоёр орны монголчууд бол хоорондоо өнөр нэвтрэл дийлэхгүй болно. Тэгвэл зөв битлэгийн талаар бид юу гэж энэ монгол зөв битлэгийн талыг ингэж их эсэргүүцэж байна вэ гэвэл энэ маягаар ингээд монгол улсын зөв битлэгийн дүрмийг самууруулчихад хүрвэл монгол улсын хүмүүс тэгвэл гадаадын монголч эрдэмтнүүд өвөр Монголын ном бичгийг үжээд сайн ойлгохгүй бол тэгвэл өвөр Монголын хүмүүс монгол улсын одоо монгол ном бичгийг үжээд сайн ойлгохгүй бол ялангуяа өртнөөс хоруулж бичгийг бол залуучууд бүр үжид дийлэх юм байна. Ийм ч байсан энэ монгол бичиг гэдэг чинь бол Чингис хааны тогтоосон төрийн үсэг шүү да. Энэ үсгийн суурь дээр манай сонгодог монгол хэл бүрэлдэжээ. Энэ сонгодог монгол хэлээ бид бол хайж болохгүй, самууруулж болохгүй, авч явах хэрэгтэй. Энэ кирилл үсэг үл хэрэглээ 70 жил болж шээ. Монгол үсэг чинь мянган жил хэрэгжилж байна шүү да. Энэ суурь дээр манай сонгодог монгол хэл одоо бүрэлдсэн. Ийм ч басаа энийг хэрвээ самууруулчихад хүрвэл хоёр орны монголчууд хоорондоо ном бичгээнийг мөтгөх болох гэж өнөөхний хэрэг юм да. Тэгээд би зүгээр Лариса агшаас бүрээд аялгаугаа авч үзэхээр юм. Бүрээд одоо тэр 150 гаруй одоо мянган бүрээд амьдрэх штэ бол одоо юу бүрээд аялгаугаа авч хэл гэж ярихаас аялгау гэж ирдэг. Тэгэхээр бүрээд аялгаугаа авч үзэх талаар юу нэг манай энэ бүрээдийн засгийн газраас тэр одоо маш нэг сургуулийн зүгээс эрдэмтэд юу ямар аж өвөр монголчууд бол одоо хин гişиг гişиг гэснээр бас нэлийн ажил хийж байгаа юм шүү дээ. Тэгэхээр би ягаад гэвэл 300 бүрээд бас Оросд нэгдсэний 350 жилийн болсон шүү дээ. Тэрэн дээр очиод харж байхад ер нь жоохон бүрээд хэл аялгаугаараа ярьдаг орчин үеийн залуучууд жоохон хомс болсон юм даа гэж харсан. Тэрнээс бол тэр 50-60 оны тэр эрдэмтэд нь бол мундаг тэгээ одоо өсчүүл настай ч бол тэрийг аяа. Тэгээ бид нар энийг дэлгэрүүлэх юмсаа бүрээд аялгаугаараа ярих юмсан гэж Шипт багшийн итгэл их сайн итгэл байна. Тэгээд
2 орны монголчууд нэг нэр томьёогоо нийлүүлэх юм шиг 3 орны монголчууд. Ямар ушраг гэхэд өвөр монголчууд Оросын монголчууд бурят халмаг тий. Тэгээд Монгол улсын монголчууд бие биеэ ойлгох тийм нэг нэр томьёогоо талаар манай бурят бас тийм проблем гараад байна. Яагаад гэхэд бидний бүхэн энэ эрдэмчлэгийн талаар нэр томьёо, уран зохиол шинжилгээний талаар нэр томьёо бүгд орос хэлнээс авсан штэ. Тэгээд тэгдэн зарим орос терминуудыг манай эрдэмтэд өөрөнгөө бодлоор тэгээд хүн бүхэн өөрөөр орчуулна. Тэгээд Монголын юу аваад тэгээд зэрэг суулгахад бас өөр байна. Өвөр Монголын бас тийм байна. Тэгээд гайхаад сюжет гэж нэртэй байна шүү дээ. Сюжет Франц үг тий. Тэгдэн байгуулга гэх юм уу? Юу гэх юм бэ? Байгуулга гэхэд композиц гэж бас буряд монголоор байгуулга. Структура гэдэг бас байгуулга болно. Тэгдэн сюжет гэсэн сюжет гэдээ байх юмгүй байгуулга гэх юмгүй тийм олон асуудал гарч байна. Тэгэд манай буряд улсад нэр томьёогоо комисс гэдэг байна. Гүрнэ талаар тийм нэг хангагддаг тусгай комисс. Тэр комиссд манай хэл бичгийн эрдэмтэд ордог. Тэгээд энэ буряд үнэн тухай мөнөө милиц нэлтгэлдээ хэлсэн байна. Ганцхан буряд хэлэн дээр манай буряд улсад буряд үнэн гэж нэртэй сонин гарч байна. Энэ буряд үнэн сонины хэл 20-30 оны хэл аваад шинжилгээ болвол тэр үеийн сонинд нь Монгол одоо үеийн халах Монгол өвөр Монголын хэлэнд адилхан үгнүүдийг хэрэглэдэг байсан. Тэгээд 50-60 онуудтай олон орос үгнүүд ороод тэгээд мөнөө зарим хүн буряд хэлэн дээр уншихтаа ойлгоногүй гинэ. Олон орос үг болоод орос үгнүүдөө сэтгүүлчин бүхэн өөрөө орчуулад ийм утгын гаргаад тэгдэн хүнээ бурядаар уншихад их хэцүү болсон. Тэгээд гүрнэ талаар буряд хэлний дэмжих талаар буряд улсын захиргааны газраас бас тийм юу гэдэг програма хэдэн миллион мөнгө рубль нэг 5 жилээр өгдөг. Тэгэхээр тэр мөнгөөр юм болдог гэхэд энэ буряд хэлэн дээр ном хөвлүүлэхийн талаар сургалтын ном буряд хэл, буряд уран зохиол гэдэг дунд сургуульд үздэг номуудыг хөвлүүлэх талаар бэлэг гэж нэртэй хөвлөө газар байна. Тэр боловсролын болон эрдэм ухааны яамны талаар ном гаргадаг. Тэгээд биш өөр мөнгөн тэр грант болоод элдвэн СМИ, телевиз, радио, кино, мультфильм гэдэг хөө бүгдөө буряд хэлэн дээр реклам, буряд хэлэн дээр хийх тийм нэг конкурс уралдаа удлан болдог. Тэгээд нэг жилийн өмнө буряд хэл хүн бүхэн буряд улсын сургуульд сонгоод авч болох тийм эрхтэй байсан шүү дээ. Тэгээд 2 жилийн өмнө манай хурлын депутатууд тийм сонгох биш сонгох эрхтэй болсон гэж тийм хууль авсан. Тэрнээс өмнө хүн бүхэн бурядын сургуульд сурдаг хүн бүхэн л 2 дугаар гүрнэ хэлэнгээд орос 2 дугаар хэлэнгээд буряд хэл буряд уу орос уу хамаагүй бүгдөө үздэг байсан. Тэгээд депутатууд манай тийм нэг хууль аваад тэгдэн зарим буряд хэлэн тэр 7 хоногсоо өсөхдөө их олон тийм нэг олон хишээлд ороод хүүгд ядарна. Тэгээд буряд хэлэн зарим хэрэггүй гэд орос хэлтэй орсууд буряд хэлэн хэрэггүйг зарим хэрэгтэй гэнэ. Тэгээд нэг тийм асуудал гараад байна. Бас хэцүү асуудал байна. Энэ политикийн талаар. За баярлалаа. Энэ хурлыг удирж байгаа эрхээ өөрөө шууд идэлээд одоо ингээд өндөрлөе. Тэгэхгүй өдөр өнөхөр сайхан олон сайхан асуулт цааш нь гарахаар байна. Гэхдээ одоо бид нар яа харахгүй одоо цаг боллоо. За ингээд үүгээр манай хурал өндөрлөж байна. Гэхдээ одоо төр үлээгээр одоо бид нар одоо элчин сайд бас манай Монгол соёлын төвийнхэн хаалтын үгийг хэлж одоо бас баярлалаас талархснаа бас зарим хүмүүстэй илтгэн ингээд аль биесээ ингээд дуусж байгаа.
Good evening, everybody. For the last 2 days, we discussed many important topics of Mongolian studies. I am pleased to highlight John Williams' keynote on teleproduct, Dr. Christopher Atwood's presentation, Who Knew Times, Dr. Nancy Stanhart's topic on Tomb in Bayanur, Lobson Jam's contribution on Buddhist monks, Anrang Wang's writing reform in Inner Mongolia, Kishik Doctor's speech on Erden Doctor and some research on modern Mongolian language, Sarul Erden's explanation on unpleasantness of Mongolian language, Sindju Dolgorjov's remarks on 5 snout animals, Miss Wang Hao's determination on Mongolian literature, Larissa Khalkharova's note on Buryat literature, and Melissa Shakhar's speech on high culture and good behavior in late Soviet Buryat. So thank you all of you. Successfully reflecting on Mongolian history, archives, literature, language, culture, traditions, education and foreign policy and religion. And before close this 11th annual conference for Mongolian studies, I would like to take this last opportunity to say congratulations all the presenters and participants who have put great efforts in making this conference successful. The annual International Conference for Mongolian Studies has been playing an essential role in deepening the mutual understanding and friendship among our peoples. I am very happy to see that the conference has been expanding over the years. Super thanks to those who came far from Mongolia, Inner Mongolia, and Ulan-Ude. This year's conference was very special to us, coinciding with the 13th anniversary of the establishment of diplomatic relations between the United States and Mongolia. We cannot imagine our conference without Mongolian Cultural Center, especially Dr. Sarul Erdem. Apart from his interesting and thoughtful speech on the Mongolian language, his tireless determination in developing Mongolian studies in the United States also resulted in the expansion of connections between the two countries. I also would like to thank the Library of the Congress, Mrs. Susan Menheit, for making the conference more prosperous. I also want to express my gratitude to Mrs. Susan Thornton, Alicia Campi, and Bolor Thavagjev for their presentations on historical diplomatic relations of the two countries, the current cooperation of the two, and deliberation of the future of our nations. I am fully confident that Mongolian studies will be expanded and deepened through our joint efforts. Once again, congratulations and my best wishes for your future endeavor on Mongolian studies. Thank you very much for your kind attention. За баярлалаа. Хичээсэд баярлалаа. Тэгээд хаалт үгээ монголоор хэлье гэж бодож байна. Хэд баярж талархсандаа та бүхэнд илэрхийлэх гэсэн юм аа. За юуны өмнө элчин сайд Алтан гэрэл танд болон элчин сайдын яамны бусад бүх ажилтнууд, элчин зөвлөх боолд бүх ажилтнуудад энэхүү хурлыг 11 дахь жилдээ хамтран зохион байгуулж хамтран зүтгэж байгаад баярлалаа. Хоёрдугаарт нь ирж илтгэл тавьж оролцсон хүмүүс та бүхэнд илтгэгч нар эрдэмтдээ их баярлалаа. Та бүхний энэ Монгол судлалд оруулж байгаа хувь нэмэр Монгол улсыг ялангуяа гадаадын эрдэмтдийн хувьд манай Монгол улсыг, Монгол хэл соёлыг
сонирхон судалж байгаа өдөө хүртэл ингэж сонирхон судалж дэлхийн нийтийн түгээн дэлгэрүүлсээр байгаа их сайхан үүсэт тань баяр хүргье. Баярлалаа. Маш их баярлалаа. 3 дугаарт нь орж сууж оролцсон хүмүүст бас их баярлалаа. Тэр их чухал. Ялангуяа энэ Америк дэх Монгол судлалын хурлуудад бид нар ингээд нэг том хурлууд, ялангуяа том хурлууд Аз судлалын олон асуудлууд зэрэг хилцээж явчихлаар Монгол судлалын хурлд нь яг Монгол судлалын чиглэлд нь их цөөхөн хүн суудаг. Тэгээ 2-3 хүнд ингэж ярихад ярьж байгаа хүндээс урамгүй байдаг байхгүй тийм. Тэгээ манай энэ хурал шиг ингэж заалдуур хүн 40-100 хүн суудаг тийм хурал ер нь Монгол судлалын хурлд угаасаа байхгүй. Дээрээ одоо бахархалтай хэлж байна тийм учраас ирж суусан бүх хүмүүст баярлалаа гэж. За тэгээд бас энэ манай Монгол соёлын төвийнхнийг бүгд ингэ би гараад ирэхийг урьж байна. Соёлын төвийнхэн багийнхныгаа би та бүхэнд бас харуулмаар байна. Хурлын явцад дандаа л соёлын төв миний нэр гараад идэг. Энэний ард ийм олон хүн ажиллаж идэв шүү гэдгийг бид нар бас харуулъя. Тий. Ийм олон хүн гээд ажиллаж байдаг. Энэ манай Монгол соёлын төвийн хамт олон. Дандаа хөшигний ард дандаа галтогоонд байдаг, харагддаггүй гэлээс ингээд их олон ажлыг нугалдаг энэ хүмүүс манай Монгол соёлын төвийнхэн байгаа. Тэгээ манай Монгол соёлын төвийн хамт олноос зарим хүмүүст бас баярлалаа гэд бяцхан гарын бэлэг гардуулах гэсэн. Сая Алисия Кампид гэсэн сая гараад явчих шиг болоо те. We have some small gifts for our contributors for co-workers that were making this annual International Mongolian Studies Conference as like as successful as it like now. So Alicia Campi, I will meet her later. За тэгээд энэ бүх ажлыг эндээс авчираа анх бүртгэлээс ахуулаад бүх ажлыг хийсэн манай Монгол соёлын төвийн гишүүдийн дотроос бол хамгийн их энэ дотроос хөдөлмөрсөн хүн бол Содномын инх цэцэг байгаамаа. За инх цэцэгтэй. Yes, as early starting from this call for papers, she's sending us all this conference that she worked throughout the whole conference. За дараагийн хүн манай энэ үйл ажиллагааг хурлын энэ үйл ажиллагаа Монгол судлалын өмнө ийм хурал анх удаага ингэж дэлхийд даяар шууд дамжуулж исэн хурал болж исэн юм уу гэж би мэдэхгүй байна. Манай хурал орон даяар биш дэлхийд даяар шууд дамжин явсан. Энэ дэлхийд даяар шууд дамжуулан явах техникийн ажилтнаар манай Эрдэнэт ган төмрийн Эрдэнэт ган төмөр he's a security engineer at Script Inc. Ann Arbor, Michigan. За манай зураач та бүхэн харсан өнөөдрийн энэ үйл ажиллагааг их сонирхолтой болгосон ийм сайхан олон зургаараа Монгол улсыг Америкийн нэгдсэн улсад үнэхээр үргэлж сайхнаар гаргаж байдаг, үзүүлж байдаг, сурталчилж байдаг зураач Дамбын цолмо. За манай ивент тэтгэгч нар байна. Би та бүхэн манай ивент тэтгэгчдийн нэрсийг урилган дээр харсан байхаа. Сан жалтангой ирж амжааг байна. Сан жалтангойд бид нар бэлгээ дараа гардуулна. За манай ивент тэтгэгч хуйга, үлзий хуйг, дашин үлзий хуйг пирамид гранит компани. Every year since the beginning of this annual conference, Pyramid Granite Company sponsored us from the first number 1 until now and still today. And another director of this company, Mr. Delgerzogt.
За санжилтан. За одоо манай энэ хуралда зөвхөн энэ хуралд биш. Ерөнхийдөө манай энэ Монгол соёлын төвийн үйл ажиллагааг идэвхтэй дэмжиж байдаг олон сайхан байгууллагууд байдаг. Бид нар тэр олон байгууллагуудын нэрийг гэхэрлэхдээ таата их бахархалтайгаар хэлнэ. IBM компаниас манай Монгол соёлын төвийн үйл ажиллагааг дэмждэг. IBM компани яагаад гэж юм бэ гэхээр манай жагдагд орж тэнд нэгдүгээрт ажилладаг, тэнд биднийг ийм үйл ажиллагаа хийж байгаа гэдгийг танилцуулж байдаг. Тэгээ жагдагд орж байна гэж. Жагдагд орж бидгийг ингэж даргалж үзүүл бэлтгэдэг зүгээр гэж боддог. Яагаад гэвэл манай зураг соломгийн бүтээл байгаа. And finally, энэ үйл ажиллагаа манайх нодон 2 дахь жилдээ бид нар энэ хурлыг их сайхан болгоход бид нар нэр хүндэд их чухал нөлөөтэй бас биднийг олон нийт анхаарж байгаа нэг үйл ажиллагаа бол бидний Конгрессийн номын сантай хамтран ажиллагаа ба тийм ээ. Тэгээд Конгрессийн номын сантай үрж байн хамтран ажиллахад тусдан болдог. Хоёрдугаарт нь Монгол номыг монголчуудад зөвхөн монголчуудын төлөө биш монгол судлаач нарт үзүүлж харуулах, хадгалах, каталогт оруулах гэдэг бүхий л ажилд тус дэмжлэг оруулж байдаг. Susan Meinhardt. За тэгээд манайхан бүгдээ нэг гараад ирчих. Тэгээ хамгийн сүүлч удаа нэг бүгдээ алгад шатаад. Манайхан бүгдээ гараад ир. За. Болсон те манай юу. За. За ингээд би та бүхнээс энэ бүсгүүчүүдэд баяр хүргэж алга ташнах юм хүсээн манай. Ажлын хүндийг хадгалсан. Ажлын хүндийг үүрсэн. За бүгдээ ингээд би та бүхэнд танилцуулъя. Дэлгэр мөрөн мөнгөөгч хишгээгч Батралмай ихч баах ихч инхээгч манай их алтан гэрэл манай зурагчин одоо зурглуулсан тий алтан гэрэл аах уушгч уушх аах тий Монгол маягаар зарлаж аах ихч гэдэг дандаа тий уянга за энэ хүмүүс бол манай Монгол соёлын төвийн гишүүд юм байгаа. Ингээд энэ Монгол соёлын төвийн гишүүд бид бүхний хамтын зүтгэлээр энэ үйл ажиллагаа ингээд одоо сууж байгаа гэдэг нөө манай сэргээ тэнд сууж байна сэргэлэн Батаржийн сэргэлэн дэлгэр цогт тэгээ манай спонсор хуйга дэлгэр цогт хоёр чи хоёулаа өөрсдөө биднэрт хамт энэ Монгол соёлын төвд бас ажилладаг. Тэгээд хамт ажиллаж байгаа. Тэгээд үйл ажиллахаар бас спонсорлчдаг юм байгаа. Дорж сүрэн за өөр үлдсэн юм байна уу манайхнаас Оо Бадан багш. За Бадан багш манай Монгол соёлын төвийн зөвлөх адвайзер Бадан багш нэр. Амраагч хаан сууж байна. Оо тэгээд за тэгээд манай Монгол соёлын төв бас хөл бөмбөгийн багтай хөл бөмбөгийн багийн гол гишүүн Тамира маань зочдыг утаа юугаар машинаар зөөж үйлчлэх тал дээр их тусалдаг манай Тамиратын сууж байна. За ингээд талархах хүмүүс бүгдээрээ ингээд үгээр ингээд өндөрлөж байна. Яг одоо ингээд үгээр тий цолмон бас манай гişүүдийн нэг байна тий. Олон улсын Монгол судлалын 11-р баг гурал үгээр хаасныг мэдгэж. Ингээд миний нэр байдаг юм да. What
you.